үйлчлэлт хавуржилтыг би салгаж тооцох арга боломжгүй. Тийм учраас үйлчлэлтийг өнтөө давах, хөвлийг өнтөө давах, хаврыг одоо хөрил багтаа даван туулах нь манай орны одоо хөдөө аж ахуйн салбарын хамгийн чухал ажил асуудал. Тийм учраас засгийн газар улсын онцгой комисс хөдөө аж ахуй яам олонх газруудаас бол цогцоор нь анхаарч ажиллаж байгаа. Ялангуяа одоо хаврын мал төлөлд төл бойжлтын үед одоо малын одоо эрсдэл төлийн эрсдэл гарахгүй байх. Наам нь одоо малчид иргэд өвлийг давах боломжгүй. Тарга тэвээр тааруу мал сүргээ төхөөрөх, бойлох, эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай асуудлыг бид өнгөрсөн намар 8 сараас хойш ярьсан. Ялангуяа үйлчлэлт өндөрөх төлөв өндөрт хаваржилт одоо бас урт болно. Тийм учраас энэ одоо зуншлаг тааруу байсан аймаг орон нутгийн удирдлагууд эрсдэлтэй газрууд бол бас зөвлөн зөвлөгөөнүүдийг өргүүлсэн, өдөр дүнжийг өргүүлсэн, зарим аймагуд дээр бөөний бооны цэгүүдийг ажилуулж малчтдээ одоо бас мал сүргээ зөв ангилах, дүгнэх боломжтой бол малынхаа одоо цаашдаа ч гэсэн одоо тоо толгоон биш чанарт анхаарах ийм асуудлыг зохион байгуулалт дээр анхаарч байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол энэ тусгай хамгаалалттай газар нутагч бай, хэлийн зургуусч бай, энэ боломжтой газар мал хөлөөр бэлчих тийм болон нөхцөлийг бүрдүүлэх холбогдох байгууллагууд бас өөлдөө холбоогоо хангаж ажиллаж байна. Харамсалтай мал одоо хотноосоо гарч бэлчгэн битгийл одоо алхах явах боломжгүй ийм нөхцөл байдалд байгаа учраас зарим газар бол одоо хотонд нь тэжээхээс өөр аргагүй ийм нөхцөл байдал үүсэж байгаа. За боломжтой газар энэ асуудлуудыг цааш нь бас анхаарч төсөө өргөн хүрээнд зохион байгуулнаа.